Яаж? Хөө тэг их чижтэй чи ингэж хэл та. Стал ямаас юу? Тэтэ чи ямар хачи ингэ? Чаа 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 гэн. Энэ замд намайг түүхүү болох гэж байгаа шүү. Би барай яваа. Тийг тийг өөрөө мэн. Яг толгой тасдаг чи штэ. Хүчин штэ чи. Эсэ чи өөрөө барай. Үйцэж дөрвөлхөд аюулгүй илүү хялбар боллоо. Добу мэргэн толь хас түрлэг компани. Энэ толь чинь ямар амар толь вэ?